агентлгүйгээр жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжил яриад хэрэггүй. Жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжлийг цаг хугацааны хувьд авч үзвэл 2012 оноос өмнөх 4 жил ба хойших 6 жилийн хооронд тэнгэр газар шиг ялгаа байдгийг салбарынхан хэлдэг юм билээ. Баялаг бүтээгчдийн дэмжих холбоо үндэсний хэмжээнд зохион байгуулсан жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн анхдугаар формын улс сэдвээ жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд чиглүүлж байв. Энэ хүрээнд жижиг дунд үйлдвэрлэлийн салбарт доктортой бодлого хэрэгжүүлж, хууль журмын хэрэгжилд зээл олголтын ил тод байдлыг сайжруулахад ерөнхий сайдын шууд харьяаны тусгаан агентлагтай байхыг зөвлөмжөндөө тусгасан байдаг. Формын талаар баялаг бүтээгчдийн дэмжих холбооны ерөнхийлөгч Даваа Баяр: Энэ удаагийн формын гол зорилго нь жижиг дунд үйлдвэрлэлийн хууль шинжлэгдсэн батлагдсантай холбоотойгоор түүнийг дагаж гаргах журмын төсөлд жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид өөрсдийн эрх ашиг саналаа тусгуулах юм. Учир нь бид 2008 онд засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг болох жижиг дунд үйлдвэрийн газартай болж байсан түүхтэй. Түүнээс хойш 11 жилийн дараа дахин тус агентлагийг байгуулах хэрэгтэй гэж үзэж байна. Агентлаг дахин байгуулагдах нөхцөл үүссэн учраас жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчийн хууль эрх зүйн орчныг сайжруулсан, дотоодын зах зээлийг хамгаалсан чиг үүрэгтэй байхыг хүсэж байна гэсэн юм. Энэ зөвлөмж 2019 оны 6-р сарын 6-нд жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээг дэмжих тухай хуулийн 17-р зүйд биелэлээ олсон байдаг. Хууль ёсоор бол агентлагийг 2020 оноос байгуулах ёстой. Гэвч хууль тогтоогчид агентлаг байгуулах зардлыг эрх оны төсөвт тусгаагүйг дээр дурдсан. Улсын хурлын гишүүн жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих төр хорооны дарга Батэрдэн: Эрх оны төсөвт мөнгө суугаагүй учраас агентлаг байгуулагдах худлаа болж байх шиг байна. Тэгэхээр дараагийн засгийн газартай агентлагийн асуудлаа нухацтай ярилцах шаардлагатай боллоо. Дараагийн сонгуул болоход 6 сар үлдээд байгаа учраас энэ удаагийн парламент засгийн газар бүхэл бүтэн агентлаг байгуулах нь цаг хугацааны хувьд боломжгүй байлаа хэмээн арчлал Тайм сонинд өгсөн ярилцлагатаа дурджээ. Уг нь эх оноос үйл ажиллагааг нь эхлүүлэхээр улсын хурл болон засгийн газрын тогтоол гарсан бөгөөд тэр дагуу ажиллаж байгаагаа хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрлэлийн яамны жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ оршооны хөгжлийн бодлого зохицуулалтын газрын дарга Эрдэн Сайхан хэлсэн. Харамсалтай нь засгийн газар өргөн байрсан төсвийн тухай хуулиараа уг бодлогыг гацааж бүтэц бүрэлдэхүүнээ томилго асуудалж хойшлогдох болов. Дэлхийн дахны жишгээс харахад жижиг дунд үйлдвэрлэлийг санхүүгийн ба санхүүгийн бус гэсэн хоёр арга замаар дэмждэг. Энэ хоёр аргыг хослуулж байж жижиг дунд үйлдвэрлэлийн салбараас үндэсний хэмжээний том үйлдвэрлэгч Монголыг олон улсад таниулах үндэсний брэнд экспортын орлого төвлөрүүлэгч бий болдог. Харин энэ бүхнийг хийх төрийн бодлогыг хэрэгжүүлэх афрад нь жижиг дунд үйлдвэрлэлийн асуудал хариуцсан төрийн цахиргааны төв байгууллага буюу агентлаг юм. Өнөөдрийн байдлаар жижиг дунд үйлдвэрлэлийн бодлого 3 явны дунд тэр чигтээ тарамтчхаад байгаа нь үнэн. Өрхийн үйлдвэрлэл ажлын байрыг дэмжих хөдөлмөр эрхлэлтийн санаа нь хөдөлмөр нийгмийн хамгааллын яамд харьяалагддаг. Харин жижиг дунд үйлдвэрлэлийн бодлого, жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх санаа нь хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрлэлийн яамд зангидагддаг бол зээлийн батлан даалтын сан гэх мэт санхүүжилтийн асуудал сангийн яамны бүрэн эрх мэдээлд бий. Харин сум хөгжүүлэх санаа нь орнодогтаа гэтэл цогц бодлого хэрэгжүүлж байж л жижиг дунд үйлдвэрлэл хөгждөг жишг дэлхийн нийтэд бий. Харин манад эдгээр байгууллагын дунд ажиллаж бодлогын нэгдлийг хангах бүтэц одоо хүртэл байхгүй. Тийм учраас төсөв хуваарлах, хууль батлагтаа бодлогын залгамж халаа алдагдж байгааг 2020 оны төсөв батлагын явц харуулсан. Уг нь шинэ хуулиар жижиг дунд үйлдвэрлэлийн бодлогын хэрэгжилтийг хариуцсан агентлаг байгуулахаар зохицуулсан талаар нэг тарсан бодлогыг нэгтгэх ач холбогдолтой байгаа юм. Агентхийн ач холбогдлын талаар жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээг дэмжих тухай хуулийг санаачлан улсын хурлаар батлуулсан улсын хурлын гишүүн эдийн засгийн байнгын хорооны дарга Жэ Ганбаатар хуулийн гол зорилго бол зээл биш. Зээл олголтонд хяналт тавих хамгийн сайн систем болох агентлаг нь ерөнхий сайдын дэргэд харьяалагдахаар хууль тусгасан. Зээл олгох журмыг засгийн газрын гишүүн биш ерөнхий сайд батлах юм. Тиймээс зээл хинт очих, хаана хэрхэн шалгаруулах, яаж хянахыг журмаар батлана. Өмнө нь ил журмыг засгийн газрын гишүүн баталдаг байсан бол шинэ хуулиар ерөнхий сайд буюу засгийн газрын хуралдаанаар батлан гэсэн үг. Ингэснээр хяналт сайжирч зээл жинхэнэ эзэндээ очих юм. Алдаанаасаа дурчлагчж цаашид үүнийг зашид залруулаад явах ёстой хэмээн хууль батлсны дараа хэвлэлийн эхэнд тайлбарлаж байлаа.
хариуцсан агентлагийг татан буулгаж, жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх санг олон яам дамжуулан хариуцуулсан нь өөрөө уг сангаас ирэх мэдээлтнүүд хууль бусаар хөнгөлтөө зээл авч баялаг бүтээгчдийн боломжийг хулгайлах нэг цорхоо болсон юм. Эрдэн сайхан Өмнө нь 2008-аас 2012 онд жижиг дунд үйлдвэрлэлийн газар гэж байсан бөгөөд үйл ажиллагаа нэлээд сайн явж байв. Харамсалтай нь тус газрыг татан буулгаж, чиг үүргийг нь хэд хэдэн ямны харьяанд шилжүүлсээр бодлогын уялдаа холбоо залгам чанар нь бүхэлдээ алдагдсан. Харин цаашид бодлого нэг газар төвлөрөөд ирвэл хариуцах эзэнтэй тодорхой үйл ажиллагаа нь ойлгомжтой болно. Энэ салбар төрөөс нэлээд дэмжлэг шаарддаг онцлогтой. Ажиллах хүчнийг маш ихээр бий болгодог. Олон улсын жишгээс харахад жижиг дунд үйлдвэрлэл нь ажиллах хүчийг маш олноор бий болгох замаар нийгмийн олон асуудлыг шийддэг онцлогтой. Ажилгүй хүмүүс гэмт хэрэг үйлдэх, эсвэл халамжийн бодлогыг тэлэхгээд нийгмийн томоохон сөрөг үзэгдлийг бий болгодог. Өмнөд Солонгос, Хятад, Япон, Сингапур зэрэг улсыг харахад жижиг дунд үйлдвэрлэлийн салбарыг нэг байгууллагад харьцуулснаар илүү хөгжиж чадаж байна шүү дээ. Харин манай улс энэ чухал салбараа олон газар тараснаар давжаа чигээрээ үлдэж, зарим тохиолдолд хөгжлийн боломжоос ухарчээ гэж үзэх үндэслэлтэй гэж ярьсан. Жижиг дунд үйлдвэрлэлийн бодлого хөгжлийг хариуцах эзэнтэй болгох нь үйлдвэрлэгчдийн боломжийг булаах явдлыг зогсоож, тэгш бус байдлыг багасгах боломжтой. Баялаг бүтээгчдийн дэмжих холбооны гүйцэтгэх захирал Батэлгэр жижиг дунд үйлдвэрлэлийн газар яамдын харьяан шилжих явцад маш их бичиг баримт алгуулсан, зориуд зохион байгуулсан үйлдэл үү гэж харахаар үйл явдлууд өрнсөн байдаг. Жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангийн зээл буюу нийтийн мөнгийг хууль бусаар зарцуулж, улсад учруулсан ихээхэн хэмжээний хохирлыг нөхөн төлүүлэхээр хууль шүүхэд явж буй онц шийдэл хууль фирмийн өмгөөлөгчдийн онцлж буйгаар сангийн үйл ажиллагаанд алдаатай зүйл олон бий яаж. Бичиг баримт байхгүй дээр хөөнхөлөлт хугацаа дууссан гэх мэт шалтгаанаар хэргийг хаасан гээд алдаа захварал маш их байгаа юм. Ер нь агентлаг маягаар эзэнтэй явсан нь хамаагүй дээр гэснээр ирэхгүй анхаарал татна. Тиймээс ирэх мэдлийг нь олгосон шигээ эргээд хариуцлага нэхэх субъекттэй байх нь зөв шийдэл гэх гээд байгаа хэрэг. Харин салбарын хөгжлийг илүү том зургаар нь харахад агентлагийн гүйцэтгэх үүрэг асар өргөн. Улсын хурлын дэргэдэх жижиг дунд үйлдвэрлэлийн дэд хорооны дарга Бат Эрдэнэ хэлж буйгаар улс орны хөгжлийн бодлогыг томоор нь тодорхойлдог байгууллага байхаас аргагүй гэдгийг үндсэн хуульд оруулсан. Урд хөршийн ядуурлаасаа салж буй дуршлагыг харахад эргэнээ ажилтай, орон гертэй, өргөн хэрэглээний бараа таваараар хангах энгийн зорилго тавьсан бөгөөд чухам ямар бодлого хэрэгжүүлэхийг бүгд найрамдах Хятад ард улсын хөгжил шинтгэлийн хороо шийддэг. Тиймээс монголч гэсэн тухайн салбарт шин сай томилогдож ирэхэд хийх зүйл нь тодорхой байх бөгөөд хамгийн гол нь ажил нь тухайн асуудлыг цаг алдалгүй шийдвэрлэдэг баймаар байна. Бид ийм бодлого барихын тулд асуудал хариуцсан төв байгууллагатай байх нь зайлшгүй шаардлагатай. Манай гол алдаа бол энэ гэдгийг Жэ Бат Эрдэнэ гишүүн телевизийн ярилцлагатаа онцолсон. Тиймээс хариуцсан субъектүүдийн толгойг нь байнга тогшиж сануулах агентлаг зайлшгүй хэрэгтэй аж. Байгалийн баялаггүй жижигхэн газар нутагтайж хөгжлийн цаг хүрээ хүрсэн амжилтаараа дэлхийн нийтийн үлгэр дуурайлал болдог Сингапур улсын зөв ухаалаг засаглалыг монголчууд бидч гисэн гайхан биширж эрх мэдэлтнүүд шагширдаг. Билээхэн дуршлага байж байхад эднээ шууд хуулбарлаж яагаад болохгүй гэж. Ганцхан салбарын жишээг нь сонирхуулъя. Тус улсад цэвэр усны хангамжийн асуудал үндэсний аюулгүй байдлын хэмжээнд байсан бөгөөд салбар дундын зохицуулалт шаарддаг учраас олон яам хамтран ажилладаг байсан гэдэг. Гэвч үйл ажиллагаанд алдаа дутагдал маш их гарч байгааг тус улсын ерөнхийлөгч Ли Куан Ю анзаарч, усны асуудлыг хариуцсан тусгай агентлагтай болсноор урт хугацааны зөв шийдлээ олсон гэдэг. Энэ загварыг манай урд хөрөнгө нотгшуулан амжилттай ажиллаж байгаа. Сүүлийн үед монголчууд маань тэр дундаа орчны бохирдол, хот төлөвлөлт, гүний иргэн чиглэлээр ажилладаг зол заяа нарын сэтгүүлч Улаанбаатар хотын агаарын бохирдлыг шийдэхэд засаглалын ийм бүтцээр ажиллахыг итвэхтэй уриалж байгаа билээ. Агаарын бохирдлыг бууруулах чиглэл бүхий бүтцүүд ч гэсэн яг л жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сан шиг олон байгууллагын харьяанд нийгмийн хонхорт явж ирснээр агаарын бохирдол улам ихсэж, цэвэр агаар сангийн хөрөнгө олон жилийн туршид залхин хийсэж ирснийг энэ жилийн шахмалт түвшний дурчлага ба шийдэл үр дүн харуулж буй. Тиймээс жижиг дунд үйлдвэрлэлч гэсэн Монгол улсын хөгжлийн стратегийн салбар болохын хувьд асуудал хариуцсан төрийн том бүтцтэй байж, ерөнхий сайдын шууд харьяанд ажиллах нь хавгүй үр дүнтэй бөгөөд тэр хэрээр хариуцлага хяналт сайжрах учраас баялаг бүтээгчдийн дэмжих холбоо төдийгөөс өдий хүртэл уг асуудлыг зөвтгүүлсэн билээ. Баялаг бүтээгчдийн дэмжих холбооны ерөнхийлөгч Даваа Баяр
Хяналтын системээр ч сайжруулахгүй бол Монголд аливаа зүйл жижигрэх тусмаа л ашиг сонирхлын зөрчил шингэдэг. Жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сан байгуулагдсанаасаа хойш үйлдвэр худалдааны хүнс хөдөө аж ахуйн аж үйлдвэрийн хөдөлмөрийн гих мэт хэд хэдэн явны нүүр үзсэн. Эдгээр нь засгийн газрын шууд бүтцшгэлээ салбарын үйл ажиллагааг ерөнхий сайд гардаж гүйцэтгэдэггүй. Бодлого нь байвч хэрэгжүүлэх шатанд ийм докторгүй байдал цалгартал авч ирдэг. Үр дүн муутай. Тийм учраас 800 мянган ажлын байрыг хадгаж байгаа энэ том салбарын бодлогыг ерөнхий сайд харьяанд авч нэгдсэн үйл ажиллагаа цогц бодлого үр дүнтэй байлгахыг хүсэж байна. Гадаад улс орнуудын жижиг дунд үйлдвэрлэлээ хөгжүүлсэн туршлагыг харахад ийм л байна. Монгол улсын засгийн газар 3 тулгуурт хөгжлийн бодлогодоо төр хувийн хөвчлийн түншлэлээр хөгжинө гэж заасан хэмээн тайлбарлсан. Монгол улсад 800 орчим мянган хүн энэ салбарт ажиллаж буйн хувьд нэг талаар тэдний эрх ашгийг үйл ажиллагаанд тусгаж харгалзан үзэх, нөгөө талаар улс орныхоо хөгжил татвар хураалтанд энэ хүчийг зөв ашиглаж үтээмж өндөртэй ажиллахад нь яалтч үгүй тогтвортой хүчтэй байгуулах хэрэгтэй байгаа нь тодорхой. Бүгд найрамдах Солонгос улс гэхэд 2 жилийн өмнө жижиг дунд үйлдвэрлэлийн үйл ажиллагаа эрхэлдэг яамтай болсон бөгөөд энэ салбар ажиллах хүчний 90 гаруй хувийг нь бүрдүүлдэг байна. Байгалийн баялаггүй тус улс дайны дараа асар хурдан хөгжсөн шалтгаан нь томоохон үйлдвэрүүдээ экспортод гаргах бодлого баримталж түүн түшиглэн жижиг ханган нийлүүлэгчдийг хөгжүүлсэн. Бид ийм бодтой кейсийг харж явах нь зөв гэдгийг Эрдэн сайхан дарагч хэлсэн. Жижиг дунд үйлдвэрлэл хариуцсан тусгай айгаанлагтай болох нь зөвхөн одоо үүсэд байгаа зээлтэй холбоотой маргаан асуудлыг шийдгээс гадна баялаг бүтээгчдийн санхүүгийн бус хөшүүргээр дэмжинэ гэдгийг хуульд маш тодорхой зааж өгсөн. Энэ номыг сонирхон уншиж байгаа та хэрэв жижиг дунд бизнес эрхлэгч бол холбогдох хууль агентлагийн хариуцах асуудлыг хэрхэн тусгасныг дараах зүйл заалтаас мэдэж өөрийнхөө эрх ашиг сайн сайхны төлөө бодлого боловсруулагчдаас шаардаж идэвхтэй байгаарай гэж уриалж байна. 17 дугаар зүйл. Жижиг дунд үйлдвэрийн асуудал хариуцсан төрийн захиргааны байгууллагын бүрэн эрх 17.1. Жижиг дунд үйлдвэрийн талаарх төрийн бодлогыг хэрэгжүүлэгчийг үргэх жижиг дунд үйлдвэрийн асуудал хариуцсан төрийн захиргааны байгууллага эрхлэн дараах бүрэн эрхийг хэрэгжүүлнэ. 17.1.1. Жижиг дунд үйлдвэр үйлчилгээний хууль тогтоомж, төрийн бодлого, чиглэлийг хэрэгжүүлэх биелэлтийг тайлагнах. 17.1.2. Эрдэм шинжилгээ судалгааны үр дүнг үйлдвэрлэл нэвтрүүлэх чиглэлээр зохион байгуулалтын арга хэмжээ авах. 17.1.3. Жижиг дунд үйлдвэр үйлчилгээний салбарын харилцаанд оролцогчтой харилцах, мэдээлэл солилцох, нэг цонхны үйлчилгээг нэвтрүүлэх. 17.1.4. Энэ хуулийн 12.1 заасан этгээдийг зөвлөгөө мэдээллээр хангах. 17.1.5. Хүний нөөцийг сургах, чадварчлах, бүтээгдэхүүн хөгжүүлэх, олон улсын зах зээлд нэвтрэх болон бусад чиглэлээр сургалт зохион байгуулах. 17.1.6. Жижиг дунд үйлдвэр үйлчилгээг дэмжих, захин мэдээллийн санг бүрдүүлэх, эрхлэн хөтлөх. 17.1.7. Жижиг дунд үйлдвэр үйлчилгээний салбарт шаардлагатай хүний нөөцийн судалгааг жил бүр хийж, үр дүн жижиг дунд үйлдвэрийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгуулгад тайлгнах. 17.1.8. Жижиг дунд үйлдвэр үйлчилгээний талаарх судалгааг тогтмол хийж, тэдгээрийг хөгжүүлэх, дэмжигдээ холбогдсон санал боловсруулж, шийдвэрлүүлэх. 17.1.9. Жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгчид зориулсан үндэсний болон олон улсын хэмжээний хүсгэлэн, худалдаа, чуулга уулзалт зохион байгуулах. 17.1.10. Жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгчийн эрх, хууль ёсны ашиг сонирхлыг хамгаалах асуудлаар төрийн болон төрийн бус байгууллагатай хамтран ажиллах, мэдээлэл солилцох. 17.1.11. Хариуцсан асуудлаар шаарлагтай мэдээ судалгаа, холбогдох бусад баримт бичгийг аж ахуйн нэгж байгууллагаас гаргуулан авах. 17.1.12. Захим худалдаа нэвтрүүлэх, зохион байгуулахад дэмжлэг үзүүлэх. 17.1.13. Хууль тогтоомжн заасан бусад чиглэл. Эх сурвалж, жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээг дэмжих тухай хууль. Баялаг бүтээгчдийг дэмжих холбооноо санаачлан гаргасан бүгдэр жилүү номыг танд хүргэж байна.